За, brand new update бүр ёо. Энэ яг юу вэ? Аа? Йоо, гэхдээ одоо энд бүр төөрөө бүр яг ганжирлан болох юм байна л да. Бүр яг юу ч ойлгохгүй. За, одоо хэдүүлэг ойлгох. Ёо. За, энэ хэсэг бол ингэж өөрчлөгдсөн байна. Гэхдээ ямар амар сонин сонин болцсон юм шиг. За, мэдгүй энэ гоё ч юм уу? Оо, энэ хэсэг ёо. За, хэдүүл одоо training руу н орж үзсэн. Training дээр нэг юм хүм өөрчлөгдсөн. Ер нь амар их юм өөрчлөгдсөн гэдэг ер нь анх гаргаж яхад ярьж ил байсан. Тэд нар байгаа мó үгүй мó гэдэг одоо бүгдээ харцгаая. За. За, бууны модуль бол их хэвэндээ байна. За, гүүж харих марих хэвэндээ байна. За, энэ чи хамгийн гол нь ч одоо нэг bunny hop штэ. Ой, яага болохгүй. Энэ яага болохгүй. Яа, энэ орж ирээгүй юм бах та. За, амар амар. За, тэгвэл гунигсан гунигсан. За, ямар нэгэн тийм өөр мөр АК макны модуль өөрчлөгдсөн юм байна уу? Буудал модалт нь өөр өөр өөрчлөсөн ч юм уу? А аггүй мэнэ. За, одоо гарыг заяа. Өөр яг юу нэмэгдсэн бэ гэдгийг л одоо бүгдээрээ харъя заяа. Тэс гараад хэдүүлээ. Яач вэ? А, шууд plane гэж ордог болсон юм уу? Яа, буцаад ороос. За, одоо энэ дээр нэмэгдсэн заяа. Энэ Riot гэнэ үү? За, энэ ийм юм нэмэгдсэн шүү. За, энийг хэдүүлээ тоглож үзье заяа. А, шууд бол ёо, энэ шинэ нэр шинэ map нэмэгдсэн. За, хэдүүлээ энийг дараа нь судлаад өгөх юм байна л та. А, юу нэг гэж вэ? А, юу болоод нэ? Ойлгох. Ёо, юу юу вэ? Сүнсүү. Яа, за, гинт айцсан нааж. Аа, би юм алчлаа. Надаа нэг ойлгох тийм нэг юм байна уу? Юу 10% байж л та. Нэг ойлгох тийм хийн төгөлтөө надаа. Яг яах ёстой юм бэ би одоо? За, байж байгаарай. Хүмүүс намайг яаж хямдхан түргэн шуурхай хамгийн найдвартай газраас gold авдаг гэж их асуух юм. Би бол хувийн зүгээс Lord Гисийг санал болгодог. Би мэдээж өмнөх бичлэгэн дээрээ яаж gold зэнэглэх, яаж авах талаар заасан болохоор та бүхэн маань бичлэгээ үзээд, за, тэгээд gold зэрэглээд хутгаа аваарай. За, Lord Гис байла. Баярлалаа. Тэгээ нэг хийж бүр хүн ална. Хүн байна уу? Энэ хүн байна. Вэй! За. Яа, энэ юу болоод байгаа юм бэ? Би одоо shotgun д ийм буур буудах юм уу? What the fuck? Хамгийн гол нь би хажуу чи хөдөлж чадахгүй. Дандаа урагшаага хөдлөөд байна. За, төөрцөө хийж байгаа шинэ map юм а ядж хагаад хаашаа явах хэвтэй юм бэ би? Яж хүн халаад идэх үү? Энэ зүр гүүгээ шүрших юм шүү аа? А? Яасан? Энэ хүмүүс байл. Энэ энэ хүмүүс чи өөрсдөө үгээд нь шүү дээ. Бэж чамтай. Яа! За, би ганц чамайг л ална. Би ганц чамайг л ална. Энэ ямар өөргөө мэдэрсэн. Яа, тэгэл үсрээл өө зөө энэ бүр яг гоё гоё тоглоом болчихжээ. Угаа алчи бүү амар. За, энэ юу, энэ юу вэ? Энэ одоо туулайн чуулган. За, боронжи. Хой. Хой. Хөөй. What? Хакар. Хоёулаа би би нэг яаж нэг нь алий идэх үү? Ёо бүр. Оо, яасан бэ? What? Ой, ой миний. Ой, миний. За, толгой хэрэгцээ. Оо, яаж яагаад онохгүй бол яах юм бэ? Яах юм болов? Дэмж би ойлгодгүй энийг. Яах вэ? Минийх бүр шал эсэргээрээ болчлоо. За за, айж угаад аяанда ойлгох чинь чи байж л да. Юм ойлгохгүй гэж. Үгүй, дахиад нөгөө нэг юм уу? Тэг би яах ёстой вэ? Алдуул өгөх юм уу? Энэ одоо боломжгүй шүү дээ. За, энэ хавьд хүн байна уу? А, байна. Оо, эхний kill гоё байна. Энэ дөрөнцтэй. Нөө дахиад байна. Гараад ир. Яа, аа, гайгүй байна. За, okay. За, одоо хэдүүлээ шинээр гарсан map надад харъя заа. Хүү. За, энэ бол дайчгүй map ш. За, ингэ шууд энэ хэсгээрээ шууд сэтлээсээ бэгэр ороод ирнэ. Энэ юм бэ сад юм юмстэй. За, энэ талдаа ингэ нуугдчих. Йоо, энэ минь нүгэр гэж байлдах юм байх та. Хүү. Ийш гарч болт юм. А, болох юм байна. За, энэ хэсгээрээ шууд mid гарах юм. Йоо, энэ Mirage мараг цонх юм ааш. Хүү. Мараг цонх аа. Давгүй. За, энэс шууд ингээл А site нь орж ирэх юм шүү дээ. Энүүгээр ингээл байлдчих. Энэ long юм байна те. Ваараа. Дайчгүй. За, ер нь гоё болчихжээ, guys. Я, энэ энэ season дээр бол мань бол үнэхээр ганжирдаж өгөх юм байна уу, guys. Аимшигтэй гоё update болсон байна. За, тэгээд яач юу? What the fuck? За за, ямар ч нэг тэгээд Ер нь давгүй map болсон байна. За, тийм болохоор дараа хүн манай бичлэгээ дуустал нь үзсэн бол like болон subscribe-ыг дараад хонхыг насаагаад үзсэн гэж бол итгэж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай, guys.